Централ бүдс хоолны үйлдвэр тавтай морил. Манай компани Улаанбаатар хотын төв цэгээс 26 км-ийн зайд Баянзүрх дүүргийн хонхорд оршдог. Нэгдсэн гурван чиглэлд ажилтнаа нэгдсэн автобусаар хүргэж өгч авч үйлчилдэг. Мөн дээрээс нь ажилчдаа ая тухтай байх халуун хоол цайгаар үйлчилэн амрах тад орчныг бүрдүүлсэн байгаа. Өглөө бүр ээлжийн технологич, хаб, эрүүл ахуйч нар ээлжийн ажилчдад технологи ажиллагаа, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн дадал хэвшүүлэх заавар зааварчилгааг тогтмол өгсөөр байна. Манай үйлдвэрлэл нь хүнсний аюулгүй байдал HACCP стандартыг хоолны үйлдвэрт нэвтрүүлсэн Монголын хамгийн анхны үйлдвэр бөгөөд нэгдсэн менежментийн тогтолцоог хэрэгжүүлэн ажиллаж байна. Та карьераа өсгөхийг хүсэж байвал бидэнтэй нэгдээрэй. 3 сар тутамдаа зэрэглэлийн үнэлгээнд орж цалин болон карьераа өсгөх боломжийг бид танд олгож байна. Манай үйлдвэрлэл нь HACCP буюу чанар удирдлагын тогтолцоог мөрдөн барьсан барилга байгууламжид өдөр бүр тасралтгүй үйл ажиллагаа явуулдаг. Дэлхийн стандартыг хэрэгжүүлэгч манай компани та бүхэндээ ерөнхий технологич жор баригчийн ажлын байрыг санал болгож байна. Та ямар ч ажилд зөв хандлагаар багаар ажиллана. Хэрэглэгчийн хамгийн итгэдэг брендийг бий болгоход Манлайлан гар бие оролцож ур чадвар карьераа өсгөх. Чадварлаг үнэ цэнтэй шилдэг ажилтан болох үе таалга нээгдэж байна.